Сайн байцгаана уу? Ламарын зөвлөгөө буулган урагчсаар өнөөдөр бид та бүхэндээ хүйтний улиралд яаж арьсаа хамгаалангаа гүн цэвэрлэх аргыг бол зааж өгнө. Энэ болохоор манай тосон угаалга байгаа. Бид та бүхэндээ амар байх үүднээс энэхүү тосыг үйлдвэрлэсэн байгаа. Энд идэвхжүүлсэн нүүрс болон давирхай орсноороо гүн цэвэрлэх боломжтой. Гэхдээ маш олон цэвэрлэгч нар арьсыг хуурайшуулдаг. Энийг хэрэглэснээр арьс чинь хуурайшихгүй, эсрэгээрээ маш сайн чигшлээ авах болно. Тэгэхээр тосоо та арьсан дээрээ түрхээд маш гоё эллэг хийгээд гэртээ спа хийж байгаа мэт бидний оруулж өгсөн альчуураар халуун бэлнүүр тавина. Хэдэн секунд халуун бэлнүүр тавьсныхаа дараа энэхүү альчуураа хүйтэн усанд базаад хүйтэн бэгнүүр тавина. Та альчуураараа маш сайхан арьсаа цэвэрлээд дараа нь арьсаа мэдрэх юм бол маш зөөлөн мөртлөө гүн цэвэрлэгдсэн болно. Тиймээс тосон угаалгыг хэрэглэж үзээрэй.